T-Education дижитал технологийн сургуультай хамтраад нийтдээ 12 хүүхэд тус бүрийг 3 жилийн тэтгэлгээр буюу 100% үн төлбөргөө сурахын сайхан гайхалтай боломжийг олох цуврал нэвтрүүлгээ одоо эхлүүлж байгаа. За сайн байна багшаа. Эрхэм бичиг гардуулъя те. Ямар ч сан багш нэрийг хэлчихлээ те. Алтабаатар өвгтэй Залбаабаатар. За T-Education дижитал технологийн сургуульд 3 жил үнгүү сурах эрхэм бичгээр шагнуулжээ. Ганц өвгтэй Мишель. T-Education дижитал технологийн сургууль 3 жил үн төлбөргөө сурах эрхэм бичгээр шагнуулж байна. Саруул цогтын сонор. За Тулгын Бат ананд. Амралтын өдрийн мэндийг хүргэе үзэгчтэй мөрөөдлөлийн нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. За бид нэвтрүүлгээр T-Education дижитал технологийн сургуультай хамтран цуврал дугаараа үзэгч та бүхэнд хүргэж байгаа. За өмнөх дугаарт маань 8 хүүхэд тус бүр 3 жил үн төлбөргөө сурахын сайхан эрхэм бичгийн эзэн болсон. За одоо бид дараагийнхаа сургууль дээр ирж энэ удаад бид 4 хүүхэдэд тус бүрдээ 3 жил үн төлбөргөө сурахын гайхалтай боломжийг олгох гэж байна. За манайха T-Education сургуулиас багш маань ирсэн байна. Тэгэхээр сурагчид эцэг T-Education дижитал технологийн сургууль гэхлээрээ яг юу сурах сургууль вэ? 10 жилийн сургуульд үздэггүй хичээлийг ордог гэдэг нэг тодорхойлт байгаад байгаа. Тэн дээр илүү бас тайлбар хийвэл гэж бодож байна. За тэгээ. Манай сургууль нь болохоор Австралийн дижитал технологийн хөтөлбөрийг Монголд оруулж ирсэн юм анхны сургууль байгаа. Тэгээ дижитал технологийн хөтөлбөр гэдэг нь болохоор зөвхөн 10 жилийн сургуулийн мэдээлэл зүйн хичээлээс юугаар ялгаатай юм гэхээр 10 жилийн мэдээлэл зүйн дижитал технологи хэрхэн хэрэглэх вэ гэдэг талаас ордог. Яг тиймэрхүү програмыг хэрхэн яаж ашиглаж хэрэглэх вэ гэдэг бол манайх тэр програмыг хэрхэн хийх вэ гэдэг талаас нь ордог гэсэн үг илүү. Тэгээ мөн програмч гэхээсээ илүү электроник төхөөрөмж, робот, мөн сүүлд үед их хэрэгэлтэй байгаа сэдв болох AI ч юм уу те. Мөн крипто аюулгүй байдал тэгээд хэрхэн бас интернет бие авч явах юм бэ те. Хэрхэн аюулгүй байдлаа хангах юм бэ гэх мэт иймэрхүү олон талаас нь их цогц системтэй хичээл яг өгөх ордог. Тийм болохоор бүр 3 дугаар ангиас нь эхэлж орж байгаа гэсэн үг юм байна шүү дээ. Тийм. Бүр юм зохис системтэйгээр орж байгаа болохоор 3 дугаар ангиас нь 12 дугаар анги төгсөлтөл нь яг ингээд 10 жилийнх нь хичээлийнх нь хажуугаар ингээд орж явдаг. Одоо яг нэг 10 жилд математик, физик гэдэг хичээлүүд байдаг шиг яг нэг төрлийн юм хичээл болж орж байгаа гэсэн үг. Тийм болохоор нэг ажлын 5 хоногт ингээд хичээлдээ давхцахгүй хагасаа бүтэнсээ өдрийн айл нэг өдрийн сонгоол тэгээ 2 цаг хичээллээд яваад байна гэсэн үг. Амралтын 2 өдрөө л сонгоод хичээлчин гэсэн үг шүү дээ. Сонгоод хичээлчин гэсэн үг. За манай сургуульд орсноор одоо дижитал технологийн мэдлэг боловсролыг олохоос гадна нэг амар том аягүй сум давуу тал байгаа. Тэр нь болохоор инженер сэтгэлгээтэй болно, асуудлыг шийдвэрлэх чадвартай болно. Энэ өөрөө аягүй том чадвар. Одоо ямар нэг асуудлыг инженер талаас нь яаж илүү хялбар, яаж илүү хүнд амраар шийдэх вэ гэдэг ийм харах үнцг нь өөрчлөгддөг байгаа. Тэгснээр манай хүүхдүүд нь бас инженерийн заавал чиглэлээр явахгүй байж болно, сурахгүй байсан ч болно. Тэгэхээр тухайн чадвар нь бол карьерийн хувьд үргэлж хамт байж байна. Тэгээ үргэлж давуу тал нь болж байгаа. Ийм том давуу чадрыг сурдаг байна. Нийслэлийн ерөнхий боловсролын 18 дугаар сургууль дээр ирсэн байна. За эндээс бол нэг хүүхэд маань сонгогдсон байгаа. Тэгэхээр ангид нь ороод одоо хоёлаа тэтгэлгээ гардуулъя те. За T-Education дижитал технологийн сургуультай хамтраад таны ангиас нэг хүүхэд сонгогдоод 3 жил тэтгэлгээр сурахын гайхалтай бэлгийг барихаар ирсэн байгаа. Тэгэхээр хүүхдүүдэд T-Education дижитал технологийн сургууль гэж сонссноо? Манай хүүхдүүд маань робот гэж мэдэх үү? Робот гэж юу гэдэг юм? За. Тэ химэл оюун ухаанаар тэ өөрсдөө автоматар ажилдаг, бие гар хийцтэй, төмрөөр хийгдсэн тийм юмнууд байдаг тийм үү? Тэгвэл манай сургууль нь дижитал технологи хичээл ордог гэхээр тухайн робот нь яаж ажилдаг юм бэ? Яаж хийдэг юм бэ гэдгийг заадаг байна. Тэгэхээр гоё юу? Робот яаж хийдэг юм мэдмээр байна уу? За, бүр өөрсдөө робот хийж үздэг байна. За та нар одоо робот хийж чадах уу?
манаас тэгвэл маа сургуульд явснараа өөрсдөө роботыг сураад бүр роботын тэмцээнд орж болдог байна. Маа сургуулиас роботын тэмцээнд ороод 1 2 3 дугаар байранд ороод шагнад авдаг зөндөө байгаа. Та ч гэсэн тэдний нэг байж болох нь. Тэгэхээр гоё юу? За, өнөөдөр тэгвэл танай ангиас нэг хүүхэд маа сургууль 3 жилийн тэтгэлэг авч тэнцсэн байна. За, одоо тэгвэл багш нь тэр хүүхдийг танилцуулъя заяа. Ануунго гэдэг юм. Баяр хүргэе. За, 3 жилийн гоё сургууль сурах нь шүү дээ. За, багш нартай хандаж өгч хэлмээр байна. T-Education сургуулийн багш нартай болон мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийнхаа ах эгч нартай маш их баярлалаа гэж хэлмээр байна. За, ямар хичээлдээ илүү сайн байна? Ямар хичээлээ илүү сонирхож байна? Монгол хэл. Математикт юм гайгүй. Гайгүй юу. За, чөлөө цагаараа дугуулсан секцэд явдаг уу? Явах гэж байгаа. За тэгвэл бас яг явах гэж хахад энэ гоё бэлгийг өгсөн байж тээ, тий? За, баяр уу хүүхдүүдээ. За, багш юу бас хүүхдэд тодорхойлоод хэлээ, тий? За манай сурагч Анунгоо болохоор сурах арга барил сайтай. Математикийн хичээлдээ илүү сонирхолтой. Монгол хэлдээ бас сайн, бүхэл хичээлдээ ирнэ сайн. Тэгээ идүүтэйний хичээлдээ цахимаар ордог. Тэр хичээлдээ маш сонирхолтой цахим хичээл болохоор тэгээ ерөнхийдөө өөрөө болохоор бас дуулж бичлэг авьяастай. Компьютер цахим орчинд нөгөө TikTok юу хийх дуртай, сонирхолтой ийм хүүхэд байгаа. Манлайлагч сурагчдын маань нэг байна. За ямар ч тааш тэгээд энэ олон сургуулаас, олон ангиудаас тэгээд танай хүүхэд сонгогдсон байна. Тэгэхээр одоо Гинтийн л юм боллоо мэдсэнгүй шүү дээ. Айгу мундаг сурагч оо. 18 дахь сургууль ер нь хичнээн бүлгийн хэдэн ангитай? 5 дахь анги болохоор 7 бүлэгтэй. Дунджаар 45-аас 55 сурагчтай байдаг нэг ангид. 300 гаруй хүүхэдтэй гэсэн үг 5 дахь анги? Тий. Тэгэхээр 18 дахь сургуулийн 300 гаруй хүүхдээ сонгогдсон байх нэ. За баяр хүргэе. Хичээлдээ эцтэй яваарай. Education-ийн хувьд болохоор нэг ангийн хүүхдийн дүргэлт нь хичнээн хүүхд байгаа. Тий, ер нь 20 гаруй л хамгийн ихтэй. 25 хамгийн ихтэй л бага ангиуд нь их дүргэлт байх юм 25 хүүхэд л байдаг. Тэгээд тухайн ангид 2 багш нь заавал хамтдаа орно. Тэгэхээр нэг багш ачаал илүү их ирдэг. Тэгээд 2 багштай орснороо давуу тал нь юу юм бэхээр хүүхд болгондоо туулж ажилдаг. Багш нь яг зааж байхад нь нөгөө багш нь дундуур нь яваа те нэг нь ингэж байгаа тэр нь гэж байгаа гэдэг хүүхд болгонд яг туулж ажилдаг болохоор тэр нь бас айгүй давуу талтай. Хүүхд болгондоо ажилдаг. Тэр чинь нэг 20 орчим хүүхдэд 2 багш орно гэдэг чинь илүү хүртээмжтэй ахна шүү дээ. Илүү хүртээмжтэй байна гэсэн үг. За тэгвэл дараагийн сургуулиар явъя те. За дараагийн сургууль дээр бид нэр ирлээ. 84 дугаар сургууль дээр дараагийн хүүхэд маань сонгогдсон. За T-Education дижитал технологийн сургууль маань нийтдээ 12 хүүхдэд нэг хүүхдэд 3 жил өнгөө сурах юм тэтгэлэг өгж байгаа. Тэгээд нийгмийн харилцааны хүрээнд хамтарч ажилласан T-Education дижитал технологийн сургуулийн бэлгүүн захирал болоод сургуулийн хамт олондоос мөрөөдлийн нэвтрүүлгийн мөн оролцогч хүүхдүүдийнхээ өмнөөс чин сэтгэлээсээ талархж байгаа. Тэгээд нийгмийн харилцагтай байж бусдыг манлайлж байгаа танай хамт олондоос баярлалж байна. Баярлалаа. Манайхан болохоор одоо YT гэсэн тэтгэлэг зарласан байгаа. Энэ YT нь болохоор Young Talents in Education Engineering гэсэн үг. За тэгээд манай сургуулийн 3 жилийн ингээд тэтгэлэг зарлаад хүүхдүүдэд 3 жилийн хугацаанд авч байгаа. Яагаад тэгэхээр 3 жилийн хугацаанд хүүхдүүд маань манай сургуульд ингээд тасалдгүй сурснараа ерөнхий яг юм цогц суур мэдлэгийг бүрээ эзэмших боломжтой болж байгаа. Манай сургууль нь болохоор 3-5 дугаар ангид ерөнхий өөрсдөө яг програм бичнэ гэж мэдэхгүйгээр програмын ингээд үндсэн ойлголт алгоритмыг ингээд сураад явдаг, тоглоом байдлаар тоглоод яваад байдаг. Тэгээд 6-аас 9 дугаар ангид болохоор тэрийг яг програмаар шилжүүлээд илүү гүнзгий судлаад явдаг. За тэгээд 10-аас 12 дугаар ангид болохоор яг тэр програмыг бүр яг хэрэглэгч зориулаад бүр юм зохицох систем болгоод яг бүтэн болгоод тиймэрхүү яг гүнзгийрүүлж судлаад тэгээд ер нь зурглалын систем ерөнхий тэгж явдаг байгаа. Тэгэхээр одоо 7 юм 9 дугаар ангийн хүүхдэд орохоор өмнөх хичээлээ яаж нөхөн гэсэн үзэхгүй юу? Тий, юу гэдэг юм? 7 дугаар ангийн хүүхд шинээр орох юм бол 6-7 хичээлийг үзнэ. Тэгэхээр хагас амтсан хичээл үзэхдээ 4 цагаар үзээ явдаг. Нөхөө явчих. Тий, нөхөө явчихдаг. 9-10 ч гэсэндээ өмнөх хичээлээ нөхчин гэсэн үг үү? Өмнөх хичээл 8 дугаар ангийнх нь бол 6-7 үзчихээ дараа 8-9 үзээд гээд нөхөд явчихдаг. Тэгээд бүр 10-11 болохоор нөх боломжгүй болчихгоот тий 12 дэх хүүхдийн эсэлтийг авдаг байхгүй. Заавал тийм эрт хүүхдүүд авралах шаардлагатай болдог гэсэн үг. За тэгэхээр T-Education-ийн
T-Education дижитал технологийн сургуулийн 3 жилийн тэтгэлэг авах дараагийн хүүхэд маань энд одоо орлогын үзлэгтэй байгаа гэж бид нар түрүү ярихад гисэн. Тэгэхээр одоо хүүхэдтэй ирэх юм чи гардаа л тий. За орц. Мөрөөдлийн нэвтрүүлгийн анхыг чинь T-Education дижитал технологийн сургуульд одоо сургуультай хамтраад нэг хүүхдийг 3 жил тэтгэлгээр сурахын гайхалтай бэлгийг барихаар танай анги дээр ирсэн. Тэгэхээр өнөөдөр орлогын үзлэгтэй юм байна тий. Тэгээ сургуулиасаа гадуур хагас бүтэн сайнны ангийг сонгоод 3 жил үн төлбөргүй дижитал технологийн сургуульд сурах энэ бэлгийг барихаар танай ангид ирсэн. Танай ангиас нэг хүүхэд шалгарсан байна. Өсөлт ирсний дагуу. За тэгэхээр дижитал технологийн сургуулийг сонсч ирсэн хүүхдүүд ээ. За тэгвэл дижитал технологийн сургуулийн багш нь ирсэн байна. Ямар сургууль байдгүй вэ? Юу сурч мэддэг вэ гэдгийг талаар танарт бас мэдээлэл өгөх бах. За. Дижитал технологи сонссон уу? Сонсоогүй юу? За, та нар гар утас компьютер ашигладаг уу? За, гар утсаараа юу хийж байна? Тоглоом тоглож байна уу? Тэгвэл гар утсан дээрх тоглоом, Instagram гэх байгаа тийм ээ. Манай сургуульд тухайн тоглоом Instagram-ыг яаж хийдэг юм бэ гэдгийг заадаг байна. Мөн тоглоомныхын дуртай дүр гэж байгаа тийм үү? Тухайн дуртай дүрийг өөрсдөө боддоор хийж үзээд өөрсдөө хевлээд гартаа барьж үзэж болдог байна. Тиймийг заах нь. За өөр та сургуульд цэцэг ургамал гэж байгаа юу? Байгаа юу? Цэцэг ургамлаа усалдаг уу? Усалж гин үү? За тэгвэл та эдийг 100 амраад явсны дараа цэцгийг хий усалдаг юм бол багш нь услах уу? Багш нь 100 амрах юм шүү. Жижүүр ихч услах бах тий. Яах юм бол тэгвэл хэдүүлээ цэцгээ автоматар усалдаг тийм төхөөрөмж хийж чадах нь байна. Тэгвэл гоё юу? Тэгээд тийчвэл хинт ч амар штэ тийм ээ. За тэгвэл маа сургуульд тухайн тэр цэцэг усалдаг автомат төхөөрөмжийг хэрхэн хийдэг вэ гэдгийг бас заадаг байх нэ. За ийм дижитал технологи гэсэн ийм технологитой харьцсан хичээлүүдийг сурдаг байх нь. За ийм сургуульд танай ангиас нэг хүүхэд 3 жилийн тэтгэлгийн шагнал авсан байх нэ. За хин гэж бодож байна? Мэдгүй нөө. За тэтгэлэг гарч байгаа хүүхэд маань төгс ялтай байх нэ. За баяр хүргэе. За баяр хүргэе хүүхдүүдээ. За өөрийгөө танилцуулъя те. Наа Төгс ял гэдэг 6-гийн 11-ийн сурагч. Тэгээд 11 настай. За тэтгэлэг өгсөн сургуулийнхаа багш нараас талархснаа илэрхийлээ те. Тийм. Намайг ингээд сонгож оролцуулж байгаад ингээд баярлаа. Хэлмээр байна. За аль хичээлдээ илүү сайн байна? Би энэ бас дизайн дээр. За. Том болоод ямар мэргэжилтэй болох юм? Барилгын инженер. Вау. За тэгвэл бүр багш инженер болох хүүхдүүд бүр илүү төхөн бах те. Тий. Инженер болох хүүхдүүдэд яагаад илүү төхөн бэ гэхээр маа сургууль нь инженер сэтгэлгээ болоод асуулт шийдвэрлэхээр маш том давуу тал өгч чаддаг, ур чадварыг суулгадаг. Тэгэхээр инженер хүүхдүүд энэ ур чадвар нь багаасаа суух нь илүү сайн давуу тал болно л гэсэн үг тий. За тэгэхээр одооноос суух нь илүү давуу тал болно шүү дээ. Ирээдүйд инженер мэргэжил сонгоход. За тэгээ амжилт хүсье сургуульдаа сайн яваарай. За баярлаа. За баяр хүргэе хүүхдүүдээ. За дэш ингэж барьч. За. Шинэ жилийн баярын үдшээрээ бусдаас хамгийн тод, хамгийн дэгжин гэрэлтгийг хүсэж байна уу? Таны даашинз, үдшийн гоёл, төвөл, цүнхэнд төгс зогцох, таны өнгийг бүрэлэр хэлэх, тансаг үнэт эдлийг хайж байгаа л City Luxury Jewels танд зориулагдсан брендийг танилцуулж байна. Итали хийцийн 2025 оны Limited Collection 925 стерлинг мөн 5 дахь радиум бүрэлдэхтэй өнгө алддаггүй, харшил өгдөггүй. 5А бриллиантын зүсэлттэй шигтгээ алмаз шиг ялалцдаг байгалийн эрдэнийн чулуун коллекц, 3D feeder, one of a kind ховор хийцүүдтэй дахин давтагдшгүй цорын ганц загварууд зөвхөн сетид худалдаалагддаг юм байна. Шинэ жилийн баяраар шинэ загварууд 10-аас 20% хямдрал зарлжээ. Өдөр тутмын даруухан минимал загвараас үдшилгийн тансаг том
шигтгээтэй коллег зуртал 1000 гаруй төрлийн сонголт энд хүлээж байна. Өнгөө олон жил алдахгүй бат бөх хийцлэл эмэгтэй хүн бүрийн гоо сайхан өөртөө итгэх хүч тэр бүхнийг хэлцүүлдэг нь түүний үнэт идэл байдаг шүү дээ. Эрт ирвэл илүү сонголттой урайтай тансаг гоёлоо өнгө загвар арзмэрийн өргөн сонголттой байгаа дээр намжаад аваараа бүсгэж үдээ. Мөн үе дамжин өвлөгдөх 24 градын 999 сорцтой шижралт эдгээрийг та бэлнээр болон Lendpay, OPay, MonPay, Pocket Son зэрэг аппликейшнүүдээр 60-аас 90 хоногт хүүгүй урьдчилгаагүйгээр хамгийн уян хатан нөхцөлтөөр худалдаа аваарай. Онцгой өөр хинч байхгүй загвар хайж байгаа бол City танд яг тохирно. Таны л төлөө бүтээгдсэн, таны л гарт очих ёстой тансаг гоёлууд энд байна. Бүсгүйчүүд та бүхэн City Luxury Jewels VIP Facebook группээр зочлон мөн дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Хаяг Улаанбаатар эхлүүрийн 1-р давхар мөн Түмэн моолын 1-р давхарт байрлаж байна. Утас 72 тэгтиг 8448 81 8449. За мөрөөлөлийг нэвтрүүлэг T-Education дижитал технологийн сургалтайгаа хамтраад 3 суралт дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэж байгаа. Мэдээж суралт дугаар болгоноор 4 хүүхэд 3 жил үн төлбөргөө сурах тэтгэлэг эрхийн эзэн болж байгаа. За энэ удаад бид 25 дахь эмийн сангаас дэше өгсөд Gem Palace-ийн хажууд байрлах салбар дээр нь ирсэн байна. За өнөөдөр 2 хүүхэд тэтгэлгээ гардаж аваад дараагийн 2 хүүхэд маань сургууль дээр ирж тэтгэлгээ гардаж аваад мөн эцэгчүүдтэйгээ хамтдаа үзүүлэх хичээлд оролцох болно. Мэдээж надад ч гэсэндээ сонирхолтой байна. Яг тэгэхээр дижитал технологийн хичээл гээд бидний 10 жилд үздэггүй тэр хичээлийг хичээлийн бос цагаар буюу амралтын 2 өдрөөр ингээд сонгоод хүүхдүүд маань инженер болох сонирхолтой. За зөвхөн инженерч гэлтгүй бас бусад мэргэжлэр сурахыг сонирхож байгаа хүүхдүүдэд нэлээд сонирхолтой. За дээр нь өөр мэргэжлэр сурахаар сонирхож байгаа хүүхдүүд ч гэсэндээ нэлээд төхөн болно. За мэдээж сураагүй хүүхдээс сурсан хүүхдүүд бол асар их ялгаа гарна гэдгийг багш нар бол хэлж ийсэн. Тэгэхээр сургуулийнхаа танилцах хичээлдээ орж танилцъя. Надад ч гэсэн бас сонирхолтой байна. Ингээд хамтдаа орцгаая. Gem Mall-ийн салбар дээр ирсэн байна. Тэгээд T-Education сургууль маань 5 салбартаагаар үйл ажиллагаагаа явуулж байгаа. За 12 хүүхдээс 11 дэх хүүхэд болж тэтгэлгийн 3 жил үн төлбөргөө сурахын тэтгэлгийн тэтгэлгээ гардаж авахд бэлэн болсон байна. За энэ маань болохоор сая сүүлийн үед гарч ирсэн. Дэлхийд дээр бол одоогийн байдлаар 14 улсад хэрэгжүүлсэн л хөтөлбөрийг Монголд оруулж зааж байгаа гэсэн үг. За энэ дээр нь дижитал технологи гэдэг нь өөрөө нэлээд ерөнхий ойлголт. Тэр дотроо агуулгадаг энгийн зүйл нь гэх юм бол хиймэл оюун байгаа, электроник байгаа, код бичих хичээл гэх мэт ер нь маш олон сэдвийг хамардаг зүйл байна. За тэгээд гол онцлог маань хүүхдүүд бас байнга асууж байна л да. Нөгөө сургуулиудаар олон сургуулиудаар бид нэр явлаа. Тэгэхээр сургуулиас солих юм уу, шинэ сургуульд арах юм уу гэж асуугаад байна л да. Энэний хувьд болохоор шинэ сургууль орох шаардлага байхгүй. Манайх болохоор ганц дижитал технологи гэсэн нэг хичээлэл заадаг сургууль. Тэгэхээр ер нь бол үндсэн хичээлдээ яванга хагас бүтцээнийхээ өдөр манай 5 салбарын айл боломжтой дээр явчихдаг гэсэн. За олон улсын хувьд гэх юм бол дижитал технологи нь угаасаа 3 дугаар ангиас нь эхлээ ороо явчихдаг. За тэгвэл монголчууд болохоор огт сурахгүй байжгаад олон улсын тавцанд ч юм уу ер нь сурсан мэдлэгээрээ дэлхийн чансанд өрсөлдөё гэхлээр нэлээд хойно үлдчихдэг байгаа. Тийм болохоор одоо яг хэрвээ дижитал технологиор 10 жилээсээ сураад төгссөн бол шууд дэлхийн тавцанд өрсөлдөх боломжтой болж байгаа гэсэн. Тал бол маш их байна тий сурсан хүүхдүүдэд. За танилцсан эрхийн бичиг эзэнтэй тий. Хүслэн. За хүслэн том болоод ямар мэргэжлтэй хүн болоо гэж боддог. Энэ инженерийн. Ямар хичээлдээ илүү сайн байна? Энэ одоо англи хэл. За Бас энэ монгол хэл. Энэ гарч ийн өчлөө цагаараа юу их дуртай? энэ тэгээд эмээгэндээ ингээд тоглоал тэгээд заримдаа жоохон уцаараа тоглодог. Сонирхох уу? Тэр нөгөө Roblox гэдгийг хүүхдүүд хийгээд гээд багш нэг яриадсэн тэр ямар учиртай? За яг манайх бүр дээшлэхээр нэг 9-р ангиас нь эхлээд хүүхдүүд нь өөрсдөө Roblox дээр өөрсдийнхөө тоглоом хийх боломжтой болдог гэсэн. Тэгээ тэр хүртэл бол ингээд суурьмнуудыг нь үзээд өөр платформ дээр тоглоом хийж үзэж байгаа. За тэгээд анги дэвшээд эхлэхээр яг Roblox дээр тоглоом хийгээд олон хүүхдүүд тоглодог шиг шууд паблиш хийх боломжтой гэсэн.
Шинэ тоглоомор тоглодгоо. Тоглодог. Мэдхгүй хөхт таахгүй нэ. За хөхтдөө ирэх юм чи гардалъя те. За хүслэнд 3 жилийн хугацаанд Education Digital технологийн сургууль тэтгэлгээр сурах энэ гоё боломжийг олгож байна. Тэгээд хичээлдээ сайн аваарай. Баяр хүргэе. Баярлаа. За энэ сургуулийн ах эгч нарт өгч хэлэхлээ. Баярлаа. Онцорноо гэдэг. Тий онцорноо. Хичээлээ таслахгүй ээж авдаа хэлээ сайн яваарай. За, Education сургуулийн 3 жилийн тэтгэлэг авч байгаа хүүхдээ баяр хүргэе. За өөрийгөө танилцуулъя тий. Аш билэг. Аль сургуулийн эдгээр анги лээ? Үзэл сургуулийн 5 анги. Одоо компьютер дээр хэр юу яаж байна? Компьютер дээр тоглох ч юм уу? Эсвэл утсан дээр илүү тоглож гин үү? Тоглолтог утсан дээр илүү тоглолдог. Компьютерийн хэрэглээ хэр байна? Гайгүй. Хэрэглэгүй тий. Хаяад л хэлдэг. За баяр хүргэе. Баярлаа. Тэглээ өгсөн ах эгч нартай бас юу гэж хэлэхлээ? Баярлаа. За. Манай Education сургууль маань анх 2019 онд байгуулагдаад за одоо хүртэл идэвхтэй үйл ажиллагаагаа явуулж байгаа. Эхний ээлжинд үндсэн тоглоом ер нь яг яаж бүтдэг юм бэ гэдэг талаас нь тайлбарлаа. За тэгээ сүүлийн хичээлүүдээс нь өөрсдөр нь тоглоом хийлэгдэг байгаа. За 3 дугаар анги ах тусмаа сэдвүүд нь хүндэрн илүү өргөн үрээний агуулгуудыг үзнэ. За өнөөдрийнхөө хичээл дээр хэвлээ Minecraft-ыг тоглож үзнэ. Гэхдээ тоглохдоо болохоор кодоор дамжуулаад дүрээ удирдах явахаар байгаа. Ингээм бол хүүхдүүд маань нэг тухайн тоглоомыг удирдахын тулд ер нь дүрийг нь яаж хөдөлгдөг юм бэ гэдгийг нь механикийг нь алгоритмыг нь ойлгоно гэсэн. За өнөөдөр хэдүүлээ Minecraft-ыг тоглоно. Гэхдээ тоглохдоо кодоор дамжуулж дүрээ удирдах явна гэсэн. За Steve-ийг ч юм уу Alex-ийг удирдахдаа хэдүүлээ код ашиглах. Хичээл эхэлснээс 5-7 хоногийн дараа үзүүлийн хичээл болон тайлын хичээл. За тэгээд хүүхдүүдэд эцэгчүүдэд зориулсан хүүхдүүдийн тухай зан төлөвийн тайлан бол академик тайлан гэж улиралдаа 2 удаа явуулдаг байгаа. Тэгэд хүүхдүүд нь яг ямархуу байдлаар суралцж байгааг нь бас үзэх боломжтойгоор эцэгчүүдтэйгээ хамт хичээлдээ суух нэг өдөр гаргадаг. За тэр нь улиралдаа бас нэг удаа гаргадаг. За энэ компьютер болон манай сургалтанд шаардлагатай бүх хэрэглэгдэхүүнүүдийг манайхаас гаргаж өгнө. За ганц энэ лаптопоор дуусахгүй. Цаашдаа ер нь 3D принтерээр хичээл орох юм бол манайхаас бас хэвлэгчийг нь гаргаж өгөөд иймэрхүү зүйлсээ хэвлээд явах боломжтой гэсэн. За тэгээд электроник хичээл байвал электроникоо хэмэл оюун байвал шаардлагатай зүйлсийг нэгээд бүх зүйлсийг нь манайхаас бэлдэж өгдөг байгаа. Нэвтрэх хэсэг рүү ороод доош нь гүйлгээд Minecraft руу орсон. Тэгвэл дахиад доош нь гүйлэх. За энэ сайт маань болохоор ерөнхийдөө бол кодоос гадна AI-ыг заадаг сайт байгаа байхгүй юу? За тэгэхээр хэдүүл энэчнээс нь тусдна. За Minecraft нь олдсон болвол яган дээр нь дараад орё хэдүүлээ. За тэгээд үндсэн хэсэг рүү орох нь. За тэгэхээр хэдүүлээ энэ тоглоомных нь бүтцэн харагдана гэсэн үг бид нарт. За орохоор хамгийн түрүүнд Steve гээд дүрээ сонгох хэсэг гарч иж байгаа. За тэгээд ер нь бол энэ тоглолтын дундуур нэлээд олон бичлэг гарч ирнэ. Хэдүүлээ шууд бичлэгийг X-лээд алгасаад явна шүү. За бичлэгийг алгасан гол дүрээ сонгох хэсэг гарч иж байгаа. За энэ дээр ер нь нэлээд олон төрлийн тоглоомнууд байдаг. За тэр дундаас нь ер нь бол бүгд адилхан бүтцтэй. Ихэнх нь адилхан бүтцтэй. За тэгэхээр хэдүүлээ энэ Minecraft-ыг одоо тоглоно. За гэхдээ яаж тоглох юм бэ гэхээр энэ блокнуудыг ашиглаад Steve-ийг удирдаад, Steve-ийг ч юм уу Alex-ийг удирдаад зорилгоо биелүүлэх хэрэгтэй гэсэн. За та хэдий юу хийх ёстой юм бэ гэдэг нь энэ дээр нь харагдаж байгаа. За энэ үеийн хувьд болохоор авдарнаас завь авах ёстой юм байна. За авдарнаасаа завь аваад тэгээд дуусна. За тэгвэл энэ хэсэг нь болохоор хэдүүлээ энэ кодоо бичих хэсэг нь байгаа. За энэ дээр энэчнээс чирж аваад ийш нь ингээ оруулаад яваад байна гэсэн үг. За тэгээ ажилуулж үзэхдээ энэ дээр дарна. Энэ чигээр нь ажилуулад үзэх юм бол урагшаага нэг алхаа зогсож байна гэсэн үг. За бид нар дахиж алхуулахын тулд бага блокнууд дундаасаа урагшаа алхахыг нэмж тавина гэсэн үг байхгүй юу? За иймэрхүү байдлаар. За ингээд гэх юм бол эхний үеийн бол хожино. За тэгэхээр энэ ер нь бол 2-оос 12 насны бүх хүүхдүүд зориулсан хамгийн ихний хичээлээр их тохиромжтой зүйл байгаа. Энэ дээр цаашдаа хийхдээ нэг юмыг анхаарах хэрэгтэй. За тэр нь энэ шүү. За 3 гэсэн маа. Та хэд энэ үеийг хийхдээ 3 үе ашиглаж хожих хэрэгтэй. Би 3 үе ашиглал 3 блок ашигласан байна гэсэн үг. За тиймэрхүү байдлаар одоо үргэлжлүүлээд хийгээд байна. За одоо ямар тач та 5 дугаар үе хүртлээр бүгд асуудалгүй хийж чадна гэж бодож байна. Зүйлийг орж чадсан уу? За энэ дээр нь окей тавьчих. За одоо энэ чинь блок авч тавьчихлаа. За тэгээд хулганаа удирдахад хэцүү байвал шууд дэлгэцэн дээр хорогоороо ингээд удирдах болно шүү дээ.
Шууд дэлгэцэн дээр удирдахжуул тавьж юу амар. Энийг ямар хуу дараалал явах ёстой юм бэ гэдгийг эхлээд харах ёстой гэсэн үг шүү заяа. Эхлээд төлөвлөчөөд дараа нь тэрнийхээ дагуу код бичнэ гэсэн үг. За одоо 2 дугаар үе нь бол амархан болчихж байгаа. За continue гэдэг үргэлжлүүлэх гэж дараал дараагийн үе рүү ороод яваад байгаарай. За заавал шарлууга холбож ээж ажиллаа шүү. За. Тэгвэл одоо нэгийг ашигласан байна гэдэг нь энэ шар блок нь өөрөө тоологдож байгаа гэсэн үг. За энэ дээр би энэчнээс блок аваад тавьсан ч гэсэн энэ тоо нэмэгдэхгүй нэг хэвээрээ байгаа. За энийг би шарлууга холбож ээж тоологдож эхэлнэ гэсэн үг. Одоо 2 болчихлоо. Тэ? Ингэж холбож ээж ажиллана шүү. Шарынхаа доороос үргэлжлүүлээд юу хийх ёстой юм бэ гэдгийг бичиж яв. За бичлэг гарч ирүүлээ гэслээд чиний төвчнг явсаар Таад 3 дугаар үеийн бол хожигдсон уу? 3 дугаар үеийн яг урагшаа явах үйлслийг олон дахин авч тавьсаар байгаа очиж байгааз. 4 дугаар үе дээр нь болохоор тэрэг нь хэлбэрчилсэн үйлс гарч ирж байгаа. За 4 дугаар үеэс нь эхлээд давталт гарч ирнэ гэсэн үг. Та нар 3 дугаар үеэд хожихдоо урагшаа явах гэсэн энэ нэг үйлдэлийг энэ ганц үйлдэлийг 7 удаа давтаж хийсэн бол одоо энэ 4 дугаар үеэд авахдаа энэ ягаан буюу давталтын дотроо нэг удаа хийгээд би энэ үйлдэлийг дээрх зорилго биелэх хүртэл ажиллаж байгаа гэсэн үг дотроо байгаа үйлдэл. Ингэж дахин ажиллуулсаар байгаад зорилго дээр хүрэхээр үе маань дуусч байгаа. За энийг ингээ ашиглаад болчт юм байна. За тэгвэл 5 дугаар үе дээр нь юу байгаа юм бэ гэхээр бас яг энэ ягаан блок чинь гэхдээ тоотой бас орж ирж байгаа. За үндсэн зорилго маань болохоор энэ хайрцан дээр очих нь. За энэ хайрцлаа очихын тулд одоо байгаа кодыг нь шууд тэр чигээр нь ажиллуулад үцхээр яах нь вэ гэхээр Steam маань ингээ хан мөргөд очиж зогсоод байгааз хан мөрөхөөс өмнө ямар ч тач ийшээ очдөг болох шаардлагатай болж байгаа. За тэгээд хүүхдүүд маань чадаж ивэл одоо 5 дугаар үеэс нь хойш бүх үеүүдээр нь яст мэлхий гарч ирж байгаа заяа. Тэр нь бол энгийн хийснээс арай хэцүү болоод явчихдаг гэсэн үг хэвчлээ. За тэгэхээр одоо энэ үеийг хожихдоо урагшаа явахаас өмнө эхлээд аль нэг тал руугаа эргэжээж энэ авдран дээр очих хэрэгтэй байх нь. За 7 дугаар үе дээр нь бас шинэ блок гарч ирнэ. Заавал энэ ягаан блокоо ашиглахгүй зүгээр шууд даваад үзье. Яг нэг бүрцэл үйлдэлийг нь хийгээд үзье. Эхний ээлжинд Steam маань баруун тишээ хараа зогссон болохоор дээш юм уу доошоо эргэх хэрэгтэй болоод байна шүү дээ, тэ. За би ямар ч шууд доошоогоо эргээд авдран дээр очдөг болгоотъя. За доошоо гэдэг нь болохоор баруун тал руугаа эргэн гэсэн үг. За тэгээ урагшаага хөдөлж байна. Ингээ ажиллуулангууд л манай Steam маань тэр болонд очиж зогсчлоо, тэ. За одоо энэ ч дахиад баруун тишээ эргээд урагшаа явах шаардлагатай болж байна. Ингээд. За энэ үйлдэлийг би хийгээд ажиллуулах юм бол явж байгаад яг авдрынхаа урдаа талд нь очиод хожижж байгаа. Энэ үе ер нь бол хожижж байгаа. За тэгэнгүүт одоо хэдүүлээ бичсэн блок харнаа. Юу бичсэн байна вэ гэдээ харъя. Энэ ягаан дотор чинь өөрийнхөө дотор байгаа зүйлийг дахиж ажиллуулж байгаа шүү дээ. Хэрвээ би энийг ингэж хийчих юм бол энийг би хоёр ажиллуулахад саяны кодтойгоо адилхан үр дүн үзүүлнэ гэсэн үг. За одоо би ингэж солиод явах юм бол яг адилхан явж байгаа. За ингэж очих нь. Саяны дээдлийнхэн замаар яваад яст мэлхийг авч хожоорой заяа. За 6 дугаар үе дээр нь болохоор нэмэлтээр нэг ийм блок орж ирж байгаа. 3 гэсэн тоотой. За энэ болохоор дотроо байгаа үлийг 3 удаа давтаал дуусна гэсэн үг. Энэ загсыг авахын тулд бид нар 4 төрлийн зам үүсч болно. Та тэрнийхээ яг алуугаар нь явах вэ гэдгээ өөрсдөө тооцоолно гэсэн үг. Би урагшаа яваад баруун эргэн гэх юм бол энэ маань урагшаа явчаад энэ ханыг мөрөхөөр болж зогсно гэсэн. За энэ хоёрын би байрыг нь солиод тавилаа гэхэд баруун тишээ эргэжээд урагшаа явна гэдэг иймэрхүү дараалал ажиллаж байгаа шүү дээ, тийм. Жинчинс дээшгээ эргэх шаардлагатай бас туулна. Тэгвэл наа чинь дээшгээ эрэхгүй
Энд баруун тишээ эргэн гэдэг чинь зөвхөн энд очиж яваад доошоо яваад ийшээ очиод нэгээ яваад юмсан. Бис энэ барууныг дунд нь аваад авчихгууд л ингэж өөр ажиллаж байгаа. За ингэ үйлс нь дуусчих. Яагаад вэ гэхээр түрүү 8 бол хан мөрөгч юм болоод байна. Одоо ингээд багтчлаа шүү дээ. За. Тэгээд яг ингэ 10 болоо гэдэг. За энэ дээр гол ялгаа нь юу вэ юм? Тоог нь урдчилж болно гэсэн шүү дээ, тэ. За чи шууд ийшээ явцсан болохоор тоог нь урдчилж харна. Чи ямар ч давуулаад хийчих заяа. Давуулаад хийчих гэж. Багш бэл ингэж яваад ингэж яг 6 яваад дэшээ явна. За тэгж болно. Энэ дотор 3 блок байгааз энэ 3 блокийг 3 удаа давтна гэхэлэр хэдэн удаа хийн гэсэн үг? 9 удаа явна гэсэн үг, тэ. За тэгвэл чиний урдаатлал чи хэдэн зай 3 хөдөл чи 9 явах гээд шүү дээ. Тэгэхээр энэ нэг болохгүй байгаа нэ. Би ингэх юм бол урагшаага 3 явна гэсэн үг. За ингээ 3 яваа зогссон тий. За одоо чи тэр буланд очсон чи энэ чинээс одоо дараагийн үйлдэл нь хаашаа явах вэ? Тий, саяны 2 үйлдэл нь илүүдэжсэн болохоор очихгүйсэн. Бол таарч. За тэгээд нэг багш хамгийн дээдлэлт нь 12 хүүхдэд хичээл зааж ойлгуулах боломжтой гэж үзээд хэрвээ 12-оос дээш хүүхдэд анги болчих юм бол 2 багш томилж өгдөг. За энэ хичээлийн жилийн хувьд болохоор манайх хэдэн ч хүүхдэд байсан 2 багш гаргаж өгч байгаа. За нөгөө нэг хүүхдүүд маань эхэндээ өмнөхөө нөхөн за тэгээд ойлголт удаантай гэсэн зүйлс байдаг болохоор эхний улиралтаа бол бүтэн бүх ангиудыг 2 багштай гаргаж өгч байгаа. Хувь хүүхд болгон дээр нэг очиод тайлбарлаад өгөө явчихдаг юм дөө. За цэнхэр нь баруун зүүн зам байгаа гэсэн шалгадаг юм байна. Одоо чи энд зүүн талд нь баруун талд нь зам гарч ирнэ гэсэн үг шүү дээ, тэ. Энд дээр хийцэн байгаа үеинүүд чи ялгааг нь харж байна уу? Эхний 4 нь тод ногоомоогоос, дараагийн 2 нь тод биш ууз. Битүүрээгүй. Яагаад вэ гэхээр чи энэ 5 6 дугаар үеийг энд нь байсан блокноос хэтрүүлээд хийцэн гэсэн үг байхгүй юу? Одоо хоёлаа 5 дугаар үеийг орж үзье заяа. Тэгвэл би түрүүн ягаан блокын дотор үйлдэлийн шүү гэж харуулсан тий. Чинийх ингээд 7 болцсон байна. Чи уул нь хожиж байгаа. Гэхдээ хэтэрсэн болохоор бүрэн ногоон болохгүй байгаа гэсэн үг. Тэгээ одоо энэ хийцэн байгаа үйлийг харах юм бол чи яг энэ үйлийг 2 давтаад хийцэн байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь өөрөө давталт гэдэг үйлдэл юм чинь би энэ дотроо энэ үйлдэлийг хийхэд хожно гэсэн үг. Би 7 дээр нь гарч ирж байгаа шинэ блокийг ерөнхийдөө нь тайлбарлаад өгч байна. Тэгвэл 7-гоо хийчихээр 8 нь бас яг адилхан болчихдог байхгүй. Тэгэхээр та 7-гоо яаж хожиж байгааг харж аваад тэгээ өргөжлүүлээд 8-ыг нь өөрсдөө хийн шүү заяа. За одоо болохоор энэ дээр нэг юм цэнхэр блок гарч ирж байгаа. За энийг нь монголоор хэлэх юм бол хэрвээ зам баруун талтай байвал гэсэн утгатай юм байна. За энийг нь бид нэр дарж байгаад зүүн талтай байвал баруун талтай байвал гэж шалгаж болно гэсэн. За та сая 6 дугаар үеийг давхад стим маань ер нь нэлээд олон удаа хан мөргсөн байх тий. За энэ маань болохоор хан мөргүүлэхгүй байх үйлслийг бид нар гаргаж өгнө гэсэн. Одоо стим маань ингээ урагшаа явж байгаад ингэж эргэж явах нь. За тэгэхдээ ийшээ одоо нэг 6 яваад хажууд шигээ 2 яваад дахиад 2 яваад хожихоор байна шүү дээ тий. Ингэнгүүт нөгөө нэг тоон өөр байгаа болохоор энийг бид нар ашиглаж болохгүй. Scratch гэдэг сайтн дээр манайх юмудаа хийгээ явдаг. Яаж хийх юм бэ гэдгийг нь сурна. За дараа нь тэгээд хийгээд байх юм бол ер нь энэ дээр ингээ гаргаад тавьсан байгаа шиг тоглоомыг өөрсдөө хүснээрээ хийх боломжтой гэсэн үг. За тэгээд хийгээ болцлоо гэх юм бол нөгөөдгөө энэ сайтн дээр нийтлээд тэрийг нь өөр хэрэглэгч тоглож үзэх боломжтой байдлаар явуулдаг гэсэн үг. За энэ нь болохоор ганц тоглоом хийх биш, хиймэл оюуны сургалт буюу камерыг нь ашиглаад хүний царай таних хөдөлгөөн мэдрэх гэсэн зүйлсийг ч гэсэн хийх боломжтой сайт байгаа. За энэ дээр манайх болохоор шинэ 5 дугаар анги орлоо гэхэд тэр нь мэдээж 3 4 дугаар ангийн өмнөх мэдлэгээ нөхөж авах хэрэгтэй болж таарна. За тэр нь эхний жилдээ магтаад бүтэн хичээлийн нөхөд авчдаг. За энэ дээр ингээд өөрсдөө анимашн хийх боломжтой байгаа. Snake гар утсан дээр байдаг Snake тоглоомыг мэдж байгаа бол тэр тоглоомыг ч гэсэн play гэдэг баатнаас нь эхлээд хожигдох хүртэл нь хийх боломжтой гэсэн. За тэгээд иймэрхүү байдлаар хүүхдүүд маань хийсээр байгаад яг 4 дугаар ангийнхаа энэ хичээлийн жилийн төгсгөл гэхэд ер нь бол нэг 30 гаруй төсөлтэй болоод төгсгөр байгаа.
За тэгээ яг хичээл ороод эхлэхээр санийх дээр нь гой хичээлүүд ороод явна. Энэ Code.org гэдэг сайт нь болохоор яг үндсэн код бичих 2 арга байдаг хэвгүй. За тэр нь болохоор яг эхнийх нь болохоор хүн болгоны төсөөлөлт байдаг. Нөгөө нэг компьютерийн ард суугаад ингээд так гэж бичдэг. Тэр нь болохоор бичвэр код гэж нэрлэдэг байна. За хоёр дахь нь болохоор анхлан суралцж байгаа хүмүүстэй гэлтгүү ер нь илүү хэлбэрчилсэн хөлбөрийн буюу энэ блокинг код. Юу ашиглах боломжтой юм бэ гэдгийг ингээд цаанаас нь үсгэсэн. Тэргээр бид нар яг лего урж байгаа юм шиг ингэж өрөөл өөрсдөө хүссэн юм хийх боломжтой болоо хийж байгаа гэсэн. За тэгээд энийг хэрвээ таад хийгээд үтсэн бол ер нь яг код бичих дарааллыг ямар хөө байдлаар өгдөг вэ гэдгийг нь хараад авч байгаа. За код гэдэг маань ер нь бол дистраалтай үйлдэлийн хэлж байгаа. За тэгвэл бид нар сая стейж яг ингээд нэг бүрчлэн дараалтайгаар нь үйлдэлийг зааж өгч байгаа. Баруун эргэх гэдэг үйлдэл нэг блокны доор ороход л огт өөр тийшээ явчихж байгааг харсан баг тий. За тэгээд бүр цаашлах юм бол энэ доотлолт нь өөрөө шинээр блок үүсгээд тэрийгээ бас өөрөөхөө төсөлт хэрэглээд явах боломжтой болчихдог гэсэн үг. За энэ болохоор яг 3 дугаар ангийн хүүхдүүдийн хамгийн ихний хичээлээр хийдэг. За тэгээ хаанд авч чадахгүй гэсэн иймэрхүү үйлдэлүүдийг оруулаад өгсөн. За тэгээ энэгээр ингэж төөрдөг байшингаар явсаран байгаа. Тэр хоолнд очиж хүрэх юм бол энэ тоглоом дуусна гэсэн. Энэ болохоор хамгийн ихний хичээлээр хийдэг тоглоом байна. Дараагийн хичээлээс нь өөр юмд хүрж байгааг нь заагаад за дараагийн хичээлс нь яг коучлын үндсэн ойлголтууд буюу нөхцөл шалгах үйлдэл ховсогч гэх мэтлээ. Тиймэрхүү агуулгуудаа оруулж ирээд алхам алхамтайгаар бүр сураас нэхлээ явдаг гэсэн. За тэгээд эх жилийн хавраас эхлээд манайх бас аюулгүй байдлын хичээлүүдийг илүү боловсронгуй болгоод оруулахар төлөвлөгөөнд орсон байгаа гэсэн. За тэгээд бас дараа жилийн зуны хөтөлбөр шинжилтээр агуулгууд маань илүү боловсронгуй болоод 10 жилийн хичээлийн хөтөлбөртэй нь уялдаатай болоод эхэлнэ гэсэн. Танилцуулах хичээл ямар санагдав? Амар гоё санагд. За ер нь мэддэг юм шиг байна уу? Утсан дээрээ тоглож исэн өмнө. Minecraft гэдэг тоглоом тоглож. Тэгэхээр бүр сайн мэдгэнэ тий. Тэгэхээр хичээл илүү сонирхолтой юм шиг байна тий. Сонирхолтой юм шиг өмнө тоглоомлоо уцаар бойл гэлдэгсэн чинь яг өөрөө ингээд тоглоод үзэхээр бас их сонирхолтой тий сэтгэхгүй шаардсан хэлний ч гэсэн тий агц дэвшил гарах юм шиг хүүхдээ хэлэнд зөвхөн одоо хүмүүс энэ Minecraft гэдэг тоглоомоор төсөөлөд иж магадгүй. Тэгэхээр энэ нөгөө зөвхөн тоглоом биш энэ зүгээр нэгэн хэсэг нь гэдгийг бас багшаас ойлгосон баг тий. тэгсэн тий сэтгэн бодох чадвар сайжрах юм байна тий. Код тоглох нь гоё. Хичээл хэр сонирхолтой санагдсан. Сонирхолтой. Тэгэхээр энэ хичээл дээр ирэхээр энэ тоглоомоо бүр өөрөө хийж сурах юм шүү дээ. Сонирхолтой байна уу? Сонирхолтой. Наваад авсан. Одоо 9 дээрээ л явчихсан. Бүр 8 юмд авсан юм шүү дээ. За өөр одоо багшийн хэлснээр сонирхолтой юм нь юу вэ? Одоо ингээ өөрөө ийм тоглоом зохион тэгээд тэрийгээ бас ингээ тоглож олно гэдэг нь амар сонирхолтой санагдсан. Хүний хорвоо дэдөөжөн дэлгээр харгүй замаар ураг шалхаад хүсэл мөрөөдөл бидэх юролтэй хүний хорвоо дэдөөжөн дэлгээр харгүй замаар ураг шалхаад хүсэл мөрөөдөл бидэх юролтэй сайхан бүхнийг далан санаа сэтгэлэн өдрөг байлгаарай халуун зүрхээ мөрөдлөөр дүүргээд хатаа бүхнийг бүтээн гэж итгээрэй хүмүүс минь мөрөд хүслэг гинээр төсөөл хүрх алсын харгүй мөрөдөл бүхэн бэлдээ хүний хорвоо дэдөөжөн дэлгээр харгүй замаар ураг шалхаад хүсэл мөрөөдөл бидэх юролтэй хүмүүс минь мөрөөд хүслэг гинээр төсөөл хүрх алсын харгүй
үзэгчтэй мөрөөдлөлийг нэвтрүүлэг T-Education Digital технологийн сургуультай хамтраад нийтдээ 8 сургуулиас 12 хүүхдэд тус бүрдэн 3 жил үн төлбөргүй буюу тэтгэлгээр сурахын сайхан боломжийг олголоо. Өнөөдөр 4 хүүхдэд тэтгэлэг олгож үзүүлэх хичээл дээр нэцэг хичээлтэйгээ хамт суулаа. Ингээд T-Education Digital технологийн сургуулийн хамт олондоо чин сэтгэлээсээ талархлаа. Мэдээж нийгмийн хариуцлагатай байж 12 хүүхдэд 3 жилийн тэтгэлэг өгнө гэдэг бол үнэхээр гайхалтай боломж. Ингээд эх 7 хоногт мэдээж хин нэгнийг баярлуулснаар эргээд уулзъя. Түр баяртай.